За. Сонсогдож байна уу? Хэрэг сэвэл зүүр салхинд найрах бүх юм сайхан. Борооны нийжгээ дуусал бүрийг мэдэрч байхан сайхан. Өвөг минь үлдсэн өөдсөн чинээ газар тийзэн болон. Өдгөө биш чөр нэг өдөр би заавал малчин болно. Ямар ч аргагүй би аялмаар байна амрын үд хамрын өр. Үнэр цориг нь бүрсэн тараг хамрын угт. Хотонд нялх малын дуу унах хөл дээрээ тогтон ядаж. Түн дээрээ тэмцэн гүйхэд тэлжгэд хэцүү сэтгэлээр нарч шугамын радионд. Хүсэлтийн хариу малчин бүрийн сэтгэл баясан чүүдийн нар хоймор голон борцтой цайм хөлс минь гарan намар цагийн чимчгэнсэн айраг тарвагны цөвөн бүжийн хярах дэрс нүдэнд гүх зэрэглэн далсын улс зөвөн. Өрөмцөн мэт шаргалцсан онон халуун говь хэдэн зууны түг бодилсан монгол хүн байх нь гоё юм үдэш морин хуур. Хөхөн амжилт цуутын цагаагчгүй тогос зүлтэм тороо банд Монгол сөгдөх яагаачгүй. Монгол сөгдөх яагаачгүй нэг шалтгаан заагаач хөөе. Удирдагчдын архин бодлого жинхэнэ нэрсэн найгаачгүй. Байхад миний нутгийн зарим нь сүнсэн юм шиг ярина. Харин харийн хүнд бардам зангаа өргөн байрна. Зээ амгалан хөдөө ямар сайхан билээ. Унтардаггүй унаа минь уяан дээр намайг хүлээ. Хайр газрын байшин биш хайрхан улс минь сүндэрлээ. Ган хоолоогоор дамжаагүй хар бус минь цэнхэрлээ. Тэгээд л цэвэр агаар хамарнэ. Хааны үнэр зөөлөн салхин хацар мөрийг сэвшээн. Таван хушуу мал сүргэн тал дүүрэн бэлчээн. Тансаг цэцгийн анхин үнэр хамаг биеийг нэвчээн. Аргалын удаа боргисон балчны гэр төрөөгүйч гэлээ. Амгалан хөдөөгийн хааж очоод бухад алзахгүй. Аль ч үе сайхан хэвээр намар өвөл хавар зунан ажиллахад наран урган шүүдэр бууж унана. Шүүдэр бууж яруу унан шувуудын жиргэн сүлэлтэн хорших гол усны шарга сэтгэлийг сэргээн сэрүүн болоод айдуу салхинд нүрээ булхаах сэвшэн сэвгүү сайхны үргэлжлэлээр бүгдийг бялхаан. Улаанбаатараас ийм хол ирж зурж байгаа болохоор сонирхолтой байна. Тэгэхээр гой болтол ирсэн байна. Чи юу дөрвөн талаар байшин байна. Тийм, дөрвөн талаар байшин. Тийм, Алтай хотынх нь төвд нь нэг том хан байна. Энэ дээр мазаалаа зурж байна. Яагаад мазаалаа зурсан бэ? Мазаалаа ус тоглож байгаа. Тэгээ ус ярьж байгаа гой болтоод ирсэн болохоор мазаалаад нэг юм төхөөл ирсэн дараа мазаалагийн асуудал хөндөй гэж байна. Мазаалаа ч бас орж байгаа зөвхөн Монгол дэлхий дээр зөвхөн Монголд байдаг юм шүү дээ. Мазаалаагаа энэ хамгаалъя. Тэгээд л бидний зүгээс энэ зүйл хийж байна. Та ч гэсэн өөрсдийнхөө чадах зүйлээр мазаалаа туслаарай. Говийн баавгай шүү дээ. Гоё.